төлөвтэй мэрэгжлийн хүмүүсээс та бүхэн зөвлөгөө мэдээлэл өрсөн сэргийлэх юм арга хэмжээнүүдийг авч явж байгаа. За тэгвэл яг энэ цаг мөчид төрийн ордонтой бид холбогдох гэж байна. Төрийн ордонд манай сэтгүүлч үүлэн салмаг холбогдож мэдээлэл өгөхөд бэлэн болсон байна. Монголын мэдээ сувг төрийн ордноос холбогдож байна. Тэгэхээр өнөөдөр улсын онцгой комиссийн дарга Монгол улсын шатар сайд инх төвшөнд за хурд хамтлаг болон Монголын одоо мянганы сорилтын компакт хоёр дахь гэрээг хэрэгжүүлэх төрийн өмчөд үйлдвэрийн газрынхан сэтгэлийн хандив өргөлөө. За тодруулах юм бол хурд хамтлагийнхны хувьд бол одоо сүүлийн 18 жилийн турш Мартин 8-ныг бол тоглолт зохион байгуулж ирсэн. За энэ удаагийн одоо Мартин 8-ыг бол мэдээж Мартин 8 мөн одоо цэргийн баяр, Наврызын баярыг бол өргөн дэлгэр тэмдэглэхгүй байх асуудлаар хөндөгдөж байгаа. Яг цагаан сартай адилхан бид бас сонор сэрэмжээ алдахгүй байх нь зүйтэй юм а гэж улсын онцгой комиссийн хурал дээр бол яригдсан. За тэр чагаалгаараа хурд хамтлагийнхаа энэ удаа одоо өөрсдийнхөө тоглолтыг онлайнаар ичтийн Монгол телевизтэй хамтран зохион байгуулж бас улсын онцгой комиссаас хандив өргөнө гэдгийг илэрхийллээ. Мөн бас өөрсдийнхөө уран бүтээлийн дээжээс өнөөдөр бол сэтгэлийн хандив өргөсөн. За харин одоо энэ Америкийн нэгдсэн улсын санхүүжилттэй мянганы цорилтын сангийн хоёр дахь компакт гэрээ хэрэгжүүлэх төрийн өмчөд үйлдвэрийн газрынхан бол өөрсдийнхөө одоо нэг өдрийн цалин хандуулж байгаа юм байна. Ингээд дараах яриаг үзүүлье. Сайхан бие биенийгээ дэмжих, бие биенийгээ сэтгэлийг Монгол Монголоо хайрлах тийм ээ, Монгол эх орноо хайрлах, энэ бидний төлөө нойр холгүй 24 цаг ажиллаж байгаа төрийн албан хаагчид болон эмч совилогч цагдаагийн маш олон хүмүүс байж байна тийм ээ. Тэгэд Монгол орны өнцөг болон бүрт одоо энэ онцгой комиссийнхэн маань ингээ ажиллаж байна. За энэ онлайн тоглолт гэдэг нь бол одоо мэдээж манай хурд хамтлаг ичтийн Монголоос хамтарсан энэ баярын өдөр 3 сарын 8 чинь бас их онцгой. За хурд хамтлаг юу нь үндсэндээ бол 18 дахь жилдээ 3 сарын 8-ны концертыг дандаа уламжлал болгоод 18 дахь жилдээ тоглож ирж байна. 2002 оноос эхэлсэн. Тийм учраас одоо энэ жил бид нэр онлайн хэлбрээр, онлайнаар золгоё, онлайнаар бүгдээрээ бүх зүйлээ хий гэдэг урайтайгаар гэрээсээ гаралгүй олон нийтийн газар суглалгүй тийм. Тэгэд ийм үндсэн дээрээс хурд хамтлаг санаачлаад ичтийн Монголынхан байна бас бид бүхэн хамтраад энэ онлайн одоо телевизийн энэ контент сайн санааны буцааж нэхгүй хайр гэсэн энэ тоглолтоо бид нар ингээд тавина. Тэгээ мэдээж бол энэ дээр хурдын хамгийн шилдэг гоё гоё дуунууд нэг Мартин 8-наар бүсгүйчүүд эмэгтэйчүүд ээж нэрийг энэ дэлхийд ээж нэрийг баярлуулах тэр торгон мөч бас хурд хамтлагт ирж байна. Тэгээ энийг одоо ажлынхаа уялдаа болгож энэ онцгой комиссаасаа гаргаж байгаа шийдвэрүүд сэрэмжлүүлэх бүх зүйлүүд энэний дундуур тоглолтынхаа дундуур бид нар явагдан мэдээж улсын одоо данс нээгдэж түүн дээр одоо бид нар бас нэг ширхэг маскны үнж гэсэн бид нарт хэрэгтэй байна тий. Тийм учраас ингээд энийг урлаг соёлынхноосоо түүчээлэн урайлж энийг ингэж аян болгож зарлж байгаа юм аа. Баярсан 12 дэнцэд бол хэцүүл болох юм байна. Тийм учраас улс үндэстэн өөрөө бэлтгэлтэй, чадвартай, нөөцтэй, хүмүүсийн сэтгэлтэй, төр зөхийн хувь цаазыг дээдлээд ингээд явах юм бол энэ аюул бол халаар өнгөрөх байх гэж бид нэтгэж байгаа. Тэгээ манайх одоохондоо цомхон жижигхэн байгууллага 30 гаруй хүнтэй. Тэгээ бид нэг өдрийн хаа цалинг бас энэ онцгой байгууллагын онцгой байдлын ерхий газрынхан, улсын онцгой комиссийнхан тэгээд энэ сэтгэл зүрх гарган ажиллаж байгаа цэрэг цагдаа одоо манай ялангуяа эмч сувилагч нартай бол бид нэгэн талархаж байгаа. Тэгээ тэднийхээ ажилд сэтгэлийн дэм болох үүднээс нь бицхан хандгаа бид нар гартуулъя гэж бодсон юм. Солонгосынх бол бүр одоо бүр онцгой анхаарал татч. Тэгээ тэн чин манай Монголын 48,000 гаруй 49 шахмат одоо 1,000 иргэд одоо байж байгаа. Хөдөлгөөн ихтэй. Тэгээ одоо нааш цаашаа зорчих одоо хүсэлтэй байгаа. Ялангуяа энэ хөдөлгөөн хязгаарласнаас хойш бол тэнд байгаа монголчууд бүр одоо тийм. Тэгээд энэ зөвхөн солонгосч гэхгүйгээр энэ Европын орнууд жишээ нь Итали бол бүр одоо баларч байна тийм. Иран баларч байна. Энэ Иранаас ихэл одоо дэлхийн өчтөрийн байдлаар 14 орн халдвар тархаад л ингээл явж байна. Тийм учраас энэ бол одоо ингэж суух зүгээр суух одоо ямар ч одоо ирэх байхгүй. Тайвширх ирэх бол ерөөсөө байхгүй. Тийм учраас улсын онцгой комисс ер нь энэ цагаан сарын өдрүүд тагс бүтэн өдрөө өдрүүд хуралдаж байгаа. Яралтай яралтай шийдвэрүүдийг гаргаж байгаа. Өчигдөр ихэд л хуралдаа жишээлэх юм бол энэ хөл хөдөлгөөнийг хязгаарласан энэ дэглэмээ бол цааш нь хэвээр одоо өргөжлүүлье. Одоо хүн олон хүн цуглуулсан нийтийн хамрсан арга хэмжээ одоо зохион байгуулахгүй байя. Тийм учраас одоо манайхан нэг Мартин 8 гэж хэлдэг. Мартин 8-ны баярыг, Цэргийн баярыг, Наврызын баярыг одоо мөн одоо энэ сая цагаан сарыг тэмдэглэгүүшгэ. Ингээд тэмдэглэхгүйгээр ингээд ажи байя.
Эндээд одоо нийт иргэдтэй төрийн болон төрийн бус байгууллагууд, албан байгууллагуудаа бас бид нар даалгаа тэгээ хяналт тавьж ажиллахыг аймгийн нийслэлийн засаг дарга нарт үүрэг болгоцсон байж байгаа. Зарим нийслэлгүүдийг өчтөр гэхэд бас одоо зогсоохоо хөр замгүй болж байгаа. Бүгд найрамдах Солонгос, бүгд найрамдах Япон, Иран, Италиас ирж байгаа одоо хүмүүсийг бол зөвхөн 3 хүн боомтоор л авъя. Замын үд, боён тухай, тэгээ алтан булгаар л авъя. Тэгэхгүй одоо ингээд цагаан уурч гэдэг юм хөв хөцлийн ханх гэл ирээл одоо ингээд орж ирэх юм хандлагатай байна. Тийм учраас энэ бол бэлэн биш байгаа учраас. Яг ингээд ороод ирэх юм бол бидний хувьд бол бэлэн биш. Туршлага байхгүй. Одоо энийг одоо яаж эмчилдгийг туршлага бол байхгүй. Тийм учраас бидний одоо бүр хамгийн одоо анхаарч асуудал бол оруулж ирэхгүй л байхад л бүх анхаарлаа хандуулах. Нэг ороод ирэх юм бол энэ бол үнэхээр одоо аюул тарина. Монголын онцлогийг бид бүгдээрээ мэднэ. Тийм учраас л оруулж ирэхгүй. Одоогийн хүртэл хийж байгаа ажлаа цааш нь үргэлжлүүлээ. За тэгээ ороод ирсэн тохиолдолд одоо бэлэн байдлыг хангацсан байя гэдэг. Ийм л одоо бодлого зорилтыг тавиад одоо ажиллаж байгаа. Тэгэхээр коронавирусын эрсдлээс сэргийлэхийн тулд төр засгийн түвшинд бол одоо шийдвэрүүдийг бол шуурхай цаг үеийн шийдвэрүүдийг бол гаргаж байгаа юм. За харин иргэдийн хувьд бол одоо гараа тогтмол сайтар угааж замны алдыг бол байнга тогтмол зөвхөн зөвтэй амаа гэсэн эрүүл мэндийн байгууллагаас бол ийм одоо зөвлөмжийг өгч байгаа юм а. За манай улсын хувьд бол эрсдэл маш өндөртэй гэж бол олон улсын байгууллага эрдэмтэн судлаачид бол дүгнэж байгаа юм. Тийм учраас дорд бүрний одоо анхаарал сонор сэрэмжтэй байх нь чухал юм а гэдгийг Монгол улсын шадарсад улсын онцгой комиссийн дарга их төвшин илэрхийлж байна юм а. Монголын мэдээ төрийн ордноос холбогдож мэдээллээ. За баярлалаа.